За Монгол улсын хөгжлийн 2026 оны төлөвлөгөөг бол эдийн засгийн хөгжлийн яамнаас өргөн барьсан. Тэгээд эдийн засгийн эрх чөлөөний реформ гэсэн гарчигтай ийм хөгжлийн төлөвлөгөө өргөн барьсан явдалт бол талархаж байгаа. Тэгэхээр өнгөрсөн хугацаанд бол бид эдийн засаг дахь төрийн оролцоо үлэмж нэмэгдэж байна. Хувийн хвшлийн орон зай шахагдж байгаа талаар бол маш их ярьсан. Тэгэхээр эдийн засгийн хөгжлийн яамнаас бас энэ асуудалд анхаарад төрөөсөө төсвийн бодлогоосоо эхлэе гэдэг ийм агуулгаар, ийм концепттэй хөгжлийн төлөвлөгөөний баримтчиг өргөн барьж байгаад бол баяртай байгаамаа. Тэгэхээр төрийн албаны реформыг хий гэсэн зорилт тавьсан байна. Төрийн захиргааны албан тушаалтнуудыг 9% бууруулъя гэсэн байна. За төсвийн зардал, урсгал зардлыг дотоодын нийт бүтээгдэхүүний 24% барья гэсэн байна. За мөн одоо сүүлийн жилүүд бидний маш их ярьсан төрийн өмчит компаниудын реформыг хий, бүтээмжийг нэмэгдүүлье, тэнд ажиллаж байгаа 50-60 мянган хүмүүсийг бас цомгтгоё гэсэн зорилтуудыг тавьсанд бол талархаж байна. Тэгэхээр ганц төмөр сайдд бас баяр хүргэе. За хоёрдугаарт нь бол яг энэ төсвийн бодлого талтайгаа бас нийцүүлээд хувийн хвшлийнхаа орон зайг тэлхийн тулд бид бас татврынхаа бодлогыг давхар авч явах ёстой гэж үзэж байгаамаа. Тэгэхээр засгийн газраас бол татврын багц хуулийг өргөн барина гэсэн хүлээлттэй байгаа. Өчигдөр эдийн засгийн байнгын орон дээр асуухад бол яг төсөвтэйгээ хамт намрын чуулганаар өргөн барина гэсэн зүйл яригдсан. Тэгэхээр үүн дээр бол одоо сангийн ам эртхэн ингэж ажлуудаа хийгээд хувийн хвшлтэйгээ бас хамтарч ажиллаад энэ татврынхаа багц хуулийг маш тийм чамбай хууль оруулаад ирмээр байна. Тэгэхээр энэ тал дээр одоо явц ямар байна гэж авахлан сайдаас асууя. За хоёрдугаарт 2025 оны төсөвдөр бас их асуудлууд яригдж байгаа. Бас нүүрсний үн буурсантай холбоотойгоор төсвийн орлого тодорхой хэмжээнд буурч байгаа гэсэн зүйлүүд байгаад байгаа. За түүнээс гадна 2025 оны төсөвт хөрөнгө оруулалт талдаа суусан төслүүдийн төсөл арга хэмжээнүүдийн тендер эхний хагас жилдээ багтаад явсан байх ёстой тий. Тэгэхээр үүнээс бол одоо яг хэдэн хувийн гүйцэтгэлтэй байгаад байна. Одоо 2-7 хоног үлдчихлээ шүү дээ та бүхэнд. Тэгэхээр түүн дээр бол одоо бас нэг хариулт авмаар байна. За 3-дугаарт нь бол ер нь бидний жилийн хөгжлийн төлөвлөгөө төсвийн хүрээний мэдээлэл хилжиж байгаа энэ цаг мөчид ер нь энэ мега төслүүд гэгдээд байгаа хөрөнгө оруулалтын томоохон төслүүдээ яах юм бэ? Эдийн засгийн нөхцөл байдал бас өөрчлөгдөж байна. Намар байснаас бол бас арай өөр нөхцөл байдал бий болчлоо. Тэгэхээр үүнтэй холбоотойгоор энэ хөрөнгө оруулалтын бодлого дээрээ улсын хурал засгийн газар бас нэг тодорхой шийдэмгий байр сууриа нэгтгээд гаргачих нь зөв гэж хараад байгаамаа. Тэгэхээр бол одоо жишээлбэл хөгжлийн төлөвлөгөөнд ороод ирсэн нөгөө засгийн газрын яриад байгаа 14 мега төсөл багтсан төслүүд дээр одоо жишээл хөрөнгө оруулалтын их үүсвэр нь тодорхойгүй, тэзүү байгаа эсэх нь тодорхойгүй төслүүд бас яваад байна. Тэгээ би өчтөр эдийн засгийн байнгын орооноос сангийн яамнаас бас асуусан л да. Одоо 24 оны төсвийн тодтголт чинь бид нар бараг 300-400 сая тэрбум төгрөгийн тэзүүний зардал баталсан шүү дээ. Тэгэхээр тэр тэзүүний зардлууд одоо ер нь юу болсон бэ гэсэн чинь 258.4 тэрбум барьцаа хөрөнгийн дансанд байгаа гэсэн юм надад хэлсэн. Тэгэхээр би тэрийг сануулъя. Бүсийн хөгжлийг дэмжих бүтээн байгуулалтын төслийн зураг, тэзүү зураг төсөвт 70 тэрбум. Энэ шадар сайд дээр. Өөдөө тэмүүлэх ган татлагт гүүр 28.6 тэрбум. Шин их тойроо хурдны зам 23 тэрбум гихчлэн одоо 24 оны төсвийн тодтгол багтсан тэр тэзүүнүүд ер нь юу болж байгаа вэ захлан сайдаа тэрэн дээр бас танаас хариулт авъя. За мега төслүүдийн нэг болох 5 толгой цахилгаан станцын асуудал байна. Бид эрчим хүчний тусгаар тогтнолоо хадгалах хэрэгтэй байгаа тийм ээ. Тэгэхээр энэ 5 толгой цахилгаан станцын явц бас ямар байна. Хөгжлийн төлөвлөгөөг харахад бол хөрөнгө оруулалтын их үүсвэр тодорхойгүй байна. Энэ тал дээр чойжоо сайдаас хариулт авъя. За тэгээд тодруулъя. За сангийн сайд болдын чухлын хариулт өгье. За жаргалан шөнө асуултанд хариулаад явъя. За энэ жил манай гол түүхээдүүдийн үн бол бас нэлээд хүнд байна. Хүнд амаргүй байна. За тийм ч учраас энэтэй холбоотой бас төсвийн орлого талд бол бас тасалж байгаа асуудлууд бол байна. Гэхдээ засгийн газар үүн дээр дөрөвтэй арга хэмжээ аваад ямар ч байсан энэ жилийнхаа төлөвлөгөөний дагуу засгийн газрын нэг ч үйл ажиллагаа тасалдахгүй бүрэн санхүүжилт хийгээд явж байгаа гэдгийг хэлье. Бид үүн дээр хоёр асуудал, хоёр хязгаар байгаа гэдээ ойлгочих хэрэгтэй шүү. Бид алдагдлгүй төсвөө баталчихсан. Тийм учраас орлогодоо баригдал бид үйл ажиллагаагаа санхүүжүүлээд явна. Тэгэхээр жилийн эцрүү ямар ч тохиолдолд бид алдагдлгүй төсвөө барил гарна. Нэгдүгürt. Хоёрдугаар таны дурдсан дээр 5 сарын 30 гээд хэмнэлтийн хуулийн заалт байгаа юм. Энэ жилээс хэрэгжиж эхэлж байгаа.
За өмнөх жилүүдэд бол байнгын сануулдаг байсан. За энэ жилээс ингээ хэрэгж эхэлж байгаа учраас манай сайд нар бол нэлээ хичээж ажиллаж байгаа. За энэ жил бол цөөхөн шинэ хөрөнгө оруулалтууд байгаа. Тийм учраас энэ жилийн тендер зохион байгуулалт бол харьцангуй ачаал багтаа. Бид чинь жилдээ баг ингээд орон нутгатайгаа нийлэх бол мянгаад тендер байдаг байхгүй юу? За энэ жил бол ингээд орон нутгатайгаа нийлээд 200 хүрэхгүй байгаа. Улсын төсвөр бол 42 хан байгаа. За гүйцэтгэлийг нь би яг тоо хэлж мэдэхгүй байна. Дорчон цай тоо хэлчихээрээ та 5 сарын 30-наар хэдэн хувьч байсан гэсэн шууд тасалбар болгоно. 5 сарын 30-нд бүр тендер зарлах хэл бүр гэрээ байгуулсан нь л энэ жил санхүүжилтээ авна. Гэрээ байгуулаагүй бол уучлаарай 5 сарын 30-нд ингээ ажлын цаг дуусгаад тасалбар болгоод ингээд энэ жил баг тодтолгүй эн чинь баг тодтол хийж байгаа байхгүй юу? Хөрөнгө оруулалт талдаа. Урсгал зардалтаа бид нар ингээд орлогоо харж байгаа л орлогодоо барайл зардлаа санхүүжүүлээд явчихаар бид энэ жил төсвийн хувьд бол алдагдлуу гэдэг төсвөө бол ингээ барай явчихнаа. За татврын багц хууль бид бэлдэж байгаа олон жил бэлдсэн. 5 жил бэлдсэн гэж ойлгоорой. За намар төсөвтэй өргөн барина гэж үгүй ээ. Бид энэ хавартаа багтааж өргөн барина. Хавартаа багтааж өргөн барина. За 5 сарын 30-ыг нэг хараадахыг. 5 сарын 30-ыг хараадахыг. За бас биднээс шалтгааллахгүй гадна талаас одоо шалтгааллах их олон зүйлүүд байна. Энийгээ бас харцнаа тий. За ингээд 26 онд хичнээн хэмжээний өртөгтэй татварын реформыг бид дийлэх нь. 27 онд ямар байх, 28 онд ямар байх нүгэд ингээд шатраатай хийнэ. Шатраатай. Нэг далаалт дээр нэг удаагийн жилийн төсвөр бид нар энэ том татварын реформыг дийлэхгүй. Энд чи өөрөө маш өндөр өртөгтэй. Багадаа 4 их 80. За тийм учраас пакэж нэг 4 болох нь 3-аас 4 ийм хэсэг болгож бид ингээд шатраатай ямар ч үсэн энэ 4 жил бид татварын багц хуулийн ийм 4 жил байх болно гэдгийг хэлье. За хөрөнгө оруулалтын гүйцэтгэл. За 14 мега. За жавхлан сайд гүйцээж хариулъя 1 минут. За өнгөрсөн 4 жил бид нар шинэ сэргэлтийн бодлого явуулсан. За энэ шинэ сэргэлтийн бодлого маань 14 мега төсөл болж хуурайд маш тодорхой төслүүд дээр бид фокус болоод явж байгаа. За тэгэхээр бид одоо эдийн засгийн аюулгүй байдал, за одоо эдийн засгийн бие даасан байдал, за энэ эдийн засгийн одоо эрхчлөө гэж байна. За бүсчилсэн хөгжил гэж байна, хүний хөгжил гэж ярьж байна. За энэ бүхнийг бид одоо уул уурхайгаас үл хамааралтайгаар дунд урт хугацаанд тогтвортой хийж чадах бидний суурь бол ерөөсөө л энэ 14 мега төсөл. Эднийг явуулж иж бид нар эдийн засгийн эрхчлөөнд хүрнэ. Тэгэхээр одоо эндээс бид нар нэг ч ухарж болохгүй. Харин ч эсрэгээр энэ рүү улам их зүтгэх ёстой. Алиг нь төсвөр хийх, алиг нь төсвөөс одоо гадуур зээл тусламжаар гадны хөрөнгө оруулалтаар төрийн үеийн түншлэр алиг нь хийх ёстой юм. За мэдээ зураг төсвийн юм ганц ч байж болохгүй. Одоо бушуухан зураг төсвөдөө байжгаад дараа нь хөрөнгө мөнгө олох асуудал бид шатраатай ингэж яриад явна. За тэгэхээр манай За Батгтахын цоож цэцрэн сайд хариулт өгье. Жаргалан шинэ асуултанд хариулъя. 5-7 цахилгаан станцыг 2023 онд нэг удаа зарласан. Тендерийн нөхцөл бол 30%-ийг нь бол Эрдэнэс 5-7 компани санхүүжүүлэхээр 70%-ийг нь EPC контрактор нь санхүүжилтээ болгоод файнансингаа болоод орж ирэх ийм нөхцөлтэйгээр тендер зарласан. 2 оролцогч ороод харамсалтай нь хоорондоо маргалдаж явсаар байгаа дээд шүүхийн 3 шатны шийдвэр шийдвэр гараад тендерийг захин зарлахаас одоо ондоо нөхцөл байдал үлдээгүй байна. Гэхдээ өнөөгийн нөхцөл байдлаар тендерийн тухай хуулиар EPC гэр нөхцөлтэй тендер зарлах болцоогүй байгаа. Тендерийн хуулиас харагдсан байгаа учраас одоо засгийн газраас тендерийн хуульд холбогдох өөрчлөлтүүдийг оруулах ийм хуулийн төслүүд өргөн баригдаж байгаа. Улсын их хурл баталсан тохиолдолд 5-7 цахилгаан станцын тендерийг дахин зарлах болцоо бүрдэнэ.